Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2020 оны 1-р сарын 31-ний өдөр улсын хурл өргөн мэдүүлсэн алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлал батлах тухай Монгол улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх хэсгийг асуудлыг улсын хурл 2020 оны 4-р сарын 10-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцсэн шийдвэрлэж анхны хэлэлцүүлэлт бэлтгэхээр төрийн байгуулалтын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Монгол Улсын Их Хурлын даргын ажлын хэсэг байгуулагдхад 2020 оны 2-р сарын 19-ний өдрийн 33-р захирамж, захирамж нэмэлт өөрчлөлт оруулагдхад 2020 оны 4-р сарын 16-ны өдрийн 63-р захирамжаар Алсын хараа 2050 Монгол Улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримтлал батлах тухай Улсын Их Хурлын тогтоолын төслийг байнгын хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэл хангах үүрэг бүхий ажлын хэсгийг Улсын Их Хурлын гишүүн төрийн байгуулалтын байнгын хорооны дарга бямц цогт дотор ахлуулан Улсын их хурлын гишүүн Аюур Сайхан, Баасанку, Батзандан, Боловчулан, Ганбаатар, Нямбаатар, Оюун Хорол, Оюун Чимэг, Санж Метов, Чойжсүрэн, Инх Амгалан нарын 12 гишүүний бүрэлдэхүүнтэйгээр байгуулсан. Тус ажлын хэсэгт тусалцаа үзүүлэх ажлын дэд хэсгийг Ардын их хурлын депутат Улсын баг хурлын гишүүн асан Хатан Баатар ахалж бүрэлдэхүүн засгийн газрын хэрэглэх газар бүх яамдын төрийн нарийн бичгийн дарга нар нийслэлийн засаг даргын хамгийн газар Монгол банк үндэсний хөгжлийн газар болон Эрдэмтэн судлаачд мэрэгж арга зүйн зөвлөгөөгч ажиллаа. Ажлын хэсэг 2020 оны 4-р сарын 30-ны өдөр хуралдаж тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх эсхийг байнгын хороо болон чуулган нэгдсэн хуралдаанаар шийдвэрлэхэд улсын хурлын гишүүдээс гарсан санал, эрэг төрийн болон төрийн бус байгууллагаас ирүүлсэн санал нэг бүрийг судлан үзэж шаардлагатай саналыг төсөлт тусган тогтоолын төслийн боловсруулалтыг сайжруулж хэлэлцүүлэх бэлтгэн саналуудыг багцлаж нийт 32 зарчмын зөрүүтэй санал бэлтгэн байнгын хорооны анхны хэлэлцэлт оруулсан болно. Төрийн байгуулалтын байнгын хорооны анхны хэлэлцүүлгийн үеэр ажлын хэсгээс гарсан зарчмын зөвлөлтөд саналаар нэг үрсэн санал хурааж хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Түүнчлэн улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 21-2 заасны дагуу тогтоолын төслийг бусад байнгын хороод хэлэлцсэн талаарх санал дүгнэлтээ байнгын хороонд ирүүлсэн бөгөөд Монгол улсын Их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 21-6 заасны дагуу ирүүлсэн санал нэг бүрийг хэлэлцэн санал хураалт явуулж олонхын дэмжлэг авсан аваа гүүр бүлэглэн томьёолж та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн үзэл баримт батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлэх бэлтгэсэн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрж өгөхийг та бүхэнд хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, бямцагт хүсэнд баярлалаа.